А тэндээ бол яг энэ мал махныхаа экспорт энэ гол ажиллаа бол 20 цэр нь одоо хятадтай харьцуулаад Оростой бол мал эндэг харьцуулаад явж байгаа шүү. Тэгэхэд өнөөдөр Монгол улсад ямар байна гэхээр мал эмнэлгийн салбарын хөдөө аж ахуй яамда, салбарын яамда байж байгаа. 20 цэрийн байгууллага нь болохоор мэрэгжлийн ялд өөр салбар болоо явж байна. Ажлын уялдаа энэ бүхэн тал дээр бол алдаа тухтал эндээс гарч байгаа. Энийг бол бид цаашдаа энэ анхаарах хэрэгтэй. Ер нь бол бид махны экспорт энэ хүнсний салбараа хөгжүүлэх гэж байгаа бол энийг бол нэг салбарт авчрах тал дээр нь бол бас цаашдаа анхаарах ийм одоо шаардлага байна гэж ингэж үзэж байгаа. Хүнсний сүлжээнд бүтээгдэхүүний уламжлалыг мөрдөн тогтоох. Би түрүү ярьсан. Одоо хэрэглэгч гэдэг бол асар өндөр шаардлага тавьж байгаа. За энэ үхри махан дээр гэхдээ нөгөө эмгэнэс нь л эмгэн дээр баркодтой. За баркодынх нь ихнийх нь одоо Увсан аймаг тэр тоонуудын л одоо гаргаж байна шүү дээ. Энэ 62 гээд гаргахад л одоо Увсан аймаг 37 Хяргас сум 1-р баг гэж гэдэг юм уу. Тэгээд ардалт нь одоо ямар үйлдвэр байдгийг тэр тоо бүхэн учиртай. Энэ тооноос нь бол уншаад энэ хэрэглэгч бол бүгдийн тайлхахын болцоо бүрдэж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол биднэрт одоо хамгийн чухал асуудал. Энийг хийхгүйгээр бид нэр дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад махны экспортын тухай ярих ямар ч боломж байхгүй. Одоогийн байдлаар эн чинь нэг эмэгжүүлэх юм чинь бол явж байгаад одоо бараг зогссон. Нэг 10% байж чадчих юм уу чадахгүй байгаа юм уу? Тийм л одоо хэмжээнд ялангуяа бод дээр бол энийг бол нэг эмэгжүүлэх юм явсан шүү дээ. Тэгэхээр одоо манай малчдсан бол зарим нь хэлж байгаа шүү дээ. Нөгөө эмэг гэдэг юм чинь заримдаа нөгөө мал шүргөөж барьжгаад унгаад гээгчдэг ийм байдаг гэд бас шүүмжлэлтэй ханддаг. Тэгэхээр бол одоо бол энэ цахим бүртгэлийн асуудал дээр бол нэлээд одоо олон янзын одоо хэлбэрүүд гараад ирчихсэн байж байгаа. За нэг удирдлагын шинж чанартай бэлтгэн нийлүүлэлт дээр бол би түрүүн нэлээд ярьсан. Үнэхээр одоо 9-12 сард бол ядлагаа явуулах боломжтой. Яг өнөөгийн байдлаар бол нөхцөл байдал. Бахны үйлдвэрүүд хүчин чадлынхаа 10% л ашигла. Бахны үйлдвэр одоо ихэнх нь жилийн 4 удирдлын ихэнх хугацаанд нь бол сул зөксөлтүүд хийж байгаа. Экспортлох боломжтой махны нөөцийн зөвхөн 4% л одоо экспортод гаргаж байгаа өнөөгийн байдлаар. За малчд төрөлж өг. Хизээ хинтэн ямар одоо мал хөдөлтөх нь тодорхой биш. Ойлгомжгүй байгаа юм л. Сүүлийн үед одоо манай одоо махны чиглэл дээр энэ чиглэлд бол экспортын чиглэл дээр ажиллаж байгаа яаж малчдын одоо эргэлдэж байгаа энэ малыг бол товарлог байдлыг нэмэгдүүлэх, малчтай яаж мөнгөжүүлэх үү гэдэг дээр одоо янз бүрийн арга ухаан сэлж тооцоо судалгаа хийж байгаа энэ олон улсууд байна. Энэ улсуудыг хэлж байгаа бол малчт маань ч гэсэн өнөөдөр бас ашиггүй мал их малж байгаа гэж үзэж байгаа. Тухайлбал эриг сэрх гэдэг юм уу? Ийм мал бол сүр бараан сайхан боловч өөрснийхөө хувийн хэрэгцээнд хэрэглэх нь сайхан боловч яг одоо эргэлтэнд оруулахад бол ашиггүй мал гэж үзэж байгаа. За махны экспортыг нэмэгдүүлэх боломж хоньны аж ахуйн дээр жишээ зөвхөн хоньны аж ахуйн дээр жишээ болгож нэг зүйлийг та бүхэнд ярья гэж ингэж бодож байгаа. За экспортын мал бэлтгэлийн ерөнхий хэсэг юм. Зохиомжтой хэлтүүлэг, сургалт, мал эмнэлгийн цахим бүртгэл тижэл гэдэг. Тухайлбал сум болгон дээр ийм ажлын байрууд бий бол. Энэ ажлын байруудыг хэн бий болгох нь гэхдээ төрөөс биш. Аянда энэ махны экспортыг хийх гэж байгаа, энэ махны үйлдвэрлэл явуулж байгаа энэ аж ахуйныг хувийн хвшил чинь энэ оронтойг бий бол. За мах үйлдвэрлэгч, мал үйлдвэрлэгч, экспортод бэлтгэгч, малчин гэдэг ойлголт бий бол. Энэ бол дандаа гэрээ хэлтсэрийн дагуу явагддах ийм зүйлүүд юм байна. За тэгэл энэ тижэл болон бэлчээр гэдэг нь нөгөө хосломл хэлбрээр бэлчээр гэдэг нь бол нэг уламжлалтаар гараал гэсэн үг шүү дээ. За тэгээд энэ бол яг ийм одоо циклээр явж одоо махны экспортын тухай ярагдан. За тэгэл малаа аваа тээвэрлэн мал эмнэлгийн хяналтын цэгт очно. Мал эмнэлгийн хяналтын цэг дээр малын одоо эрүүл ахуй энэ бүх юмудаа хянана. Дагаа дахиад тээвэрлэн мах усруулах үйлдвэр дэрн. За эндээсээ бол маха төхөөрлөхөд нь өлөм, бусад дайвар, мах махан бүтээгдэхүүн арьс шир энэ дотор нь бас нэг хурга тижээх нь бол эндээс мал эмнэлгийн тижээлийн цэгээс салбарлаад ингээд явж байгаа. За тэгээд худалдаа авах чи экспортлог энэ асуудлууд байна. Арьс шир босруулах үйлдвэрлүү нөгөө түүхий хэд нь явах. А манай малчд ярьдаг. Түүхий хэдийн үн одоо бид их тэнгэр тулсан өндөр үнээр зарах гээд байгаа юм биш.
энэ аль болохоор хилбэлцэл багтаа тогтмол үнэтэй байхыг л бид хүсэж байна. Ягаад гэхээр бид нар аж ахуй төлөвлөлт, амьдрал төлөвлөлт энэ бүх юм а энтэйг уялдуулж хийх ёстой юм а. Ноолорын үн нэг мэдгэтэл 90,000 болчтдаг, нэг мэдгэтэл 40,000 болчтдаг. Энэ чинь бол бидний нэг амьдрал төлөвлөлт бүх юмд бол буруу байгаа даа гэдэг ийм зүйлийг хэлдэг. Одоо арсений үн бол одоо маш их хэмжээнд ирлээ шээ. Зөвхөн Монгол улсын түүхийн үн чинь унаад байгаа мөрөөсөө биш. Бүгд нарын хятад улс нөгөө гол түүхийдийг авдаг байсан тэр улсад ч гэсэн өнөөдөр түүхийдийнх нь үн, махных нь үн онцгсан. Энэ дэлхийн эдийн засгийн хямралтай холбоотой асуудал. Тэгэхээр саяхан би зургтэр үзсэн. Өвөр Монголын малчид бид ийм хямд үнээр энэ арсэр түүхийдээ зарахгүй гэдээ шатааж байна. Гэхдээ социализмын үед бид нар ном дээр үздэг байсан шүү дээ. Нөгөө илүүдл гарсан бараа бүтээгдэхүүнийг ус руу ингээд хайж байгаа, шатааж байгаа энэ капиталист орн гэдэг чинь ийм муухай орн байдсан байх гэж бид нэрт л одоо тэр жишээгээр үзүүлж ирсэн. Гэт ийм юм ч л өнөөдөр болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ малын гаралтай түүхийг боловсруулах үйлдвэрээ Монгол улс хөгжүүлж ийж эцсийн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэдэг болж ийж энэ түүхийн үн чинь тогтмол байна. За экспортын хоньны мах үйлдвэрлэгч малчин гэж байна. Тэгэхээр нийтдээ бол нэг 149,735 малчин өрх байна гэж үзэж байгаа. Хоньны махны аж ахуй нар бид одоо шууд улсын хэмжээгээр төсөөлөх юм бол нэг 22,500 хэлтгч хоньны өрхийн суурийг л бэлдэе гэж улс орон дээр. За нэг аймагт хэд байх вэ? Нэг суманд хэдэн одоо 500 ийм хоньтой ийм суур байх вэ? Энийг бэлтэх нь. За эндээсээ болвол за хизээ одоо аль суурийнх нь малыг одоо үйлдвэрлэж авах чуу хизээ мал урдах цэг рүү авах чуу одоо малын эмнэлгийн хяналтын цэг рүү авах чуу гэдэг юм чинь бол тусдаа явна. Жишээл хурган дээр $30 30 кг борлуулах юм болцоо бүрдэж байгаа. Тэгэл нэг малчин өрхөд жилд 457 хурга авнаа гэж бодох юм бол нэг 500 хэлтгч юм онтой сууриас жилийн орлого нь хэд байх вэ? Тэ $13,500 ам доллар уу юу? 27 сая төгрөгийг 500 хэлтгч юм онтой малчин өрх жилийн орлого нь олох юм болцоо байна гэдгийг харж байгаа. За мал эмнэлгийн хяналт тижилийн цэг. За сум дунддах 10,000-аас 20,000 хурга тижээх 5 хяналтын цэгийн дунд өдөрт 1,000 бог нядлах мах усруулах үйлдвэрийг аймгийн төвд байгуулах шаардлага байна. Тэгэхээр би хэлж байна шүү дээ. Түрүүн нэг шилэл баруун бүс гэхэд за манай ховд аймаг гэхэд л бол тухайлбал одоо дид үс их сайн өгцсөн. Хатуу уучлалтай зам бол хилийн боомттой хүртсэн. Байнгын ажиллагаатай хилийн боомттой. Аймгийн төвдөрөө бол олон улсын нисэх онгоцны буудалтай. Тэгэхээр бол тэнд аймгийн төвдөр бол нэг мах усруулах томоохон үйлдвэр барих шаардлага байна. Тэгэхээр засгийн газар өнөөдөр ямар асуудал ярьж байгаа нөхөд төр хятадын одоо Exim банкны зээлэр хөнгөлөлттэй зээлэр улс орон дээр 12 үйлдвэр барья гэж. А үйлдвэр барихтаа санал нэг байна. Гэтэ үйлдвэр барихтаа зүгээр нэг мал төхөрдөг үйлдвэр бол ирээс хэрэггүй гэж. Би ямар санал тавьж байгаа нөхөд төр энэ 12 үйлдвэрийн тоог нэрээ цөөрүүлээ. Яг хэрэгцээтэй газар нь барья. Тэгтээ асуудлыг цогцоор харсан ийм үйлдвэр, ийм техник дэнсгийн үйлчлэлийг боловсруулсан, ийм шаардлага стандартын тавьсан үйлдвэрийг бид бариулна. Юу юу байх юм бэ? Нөгөө мал эмнэлгийн хяналтын цэг нь байг. Мал бордох цэгүүд нь байг. Тэгээд мал төхөөрөх үйлдвэр нь байг. Махаа ангилан савладаг үйлдвэр нь байг. Энийг дагаад хичнээн ажлын байр бий болох. Асар их олон ажлын байр болно. За тэгээд энэ том үйлдвэрүүд ингээ баригдсанаар сум сумдад нөгөө үйлдвэрт мах бэлтгэж нийлүүлдэг малчид бий болно. Тэрийг нийлүүлдэг одоо гэрээт ажилтнууд бий болно. Ингээд үзэхээр бол энэ бол бүхэлд нь одоо манай хөдөө аж ахуйн салбарыг бол хөдлөх юм одоо сайхан боломж олдсоо байгаа гэж ингэж харж байгаа юм. За мал эмнэлгийн хяналтын цэг нэг удаад бол 10,000-аас 20,000 жилдээ нэг 100,000-аас 200,000 хурга хүлэн авах. Энэ чинь олон тижилийн цэгийн тухай асуудал яригдсан шүү дээ. Олон тижилийн нийлүүлээд нэг ийм тооны одоо бэлтгэн нийлүүлэлт хийя гэдэг. За энэ дээр бол тэр олон улсын стандарт нийцсэн мал эмнэлгийн үзлэг хяналтыг нь бол тавих шаардлага байгаа. За энэ нэг тижилийн чинь асуудал яригдсан. Нялх хурга.
За тэгээд нэг 90 хоногт нь бол тийжээ гэж байна. 3 сар тийжээ гэнэ шүү. Тэгээд 15 кг тийжээ. Энэ хэлхургонд өгнө. Ингэснээр бол нэг